Эрүүл мэнд аюулгүй ажиллагааны амжилт. Энэ киногоор ил болон далдуурхын аюулгүй эрүүл ажиллагааны талаар та бүхэн танилцуулах болно. Үүнийг мэдснээр инженер, зааварлагч, жирийн ажилчин, гэрээ байгуулагчдын аль аль нь ажлын байран дээр учирчулах эрсдлүүдээс урьдчилан сэргийлэхэд тустай. Бид бие биендээ санаа тавих ёстой. Бидний хийж байгаа үйлдэл бусдад маань ямар нэгэн аюул эрсдэл учруулах ёсгүй. Тиймээс аюулгүй байдлыг үл ойшоож хэрхэвч болохгүй. Тухайн ажлыг гүйцэтгэхэд ажилчид ямар техниктэй яаж харьцах талаар ч тусгасан байдаг. Мөн хүн болгон ажил дээр байхдаа учирч болох эрсдлээс урьдчилан сэргийлж анхааралтай байх ёстой. Ажилчин тусгүр аюулгүй байдалд анхаарахаас гадна баг бүлгэрийн хамтран аюулгүй байдлын асуудлаа шийдэх ёстой. Энэ ажилд хүн болгон оролцсон. Ямар ч ил болон далдуурхын ажлыг чадварлаг, тусгай зөвшөөрөгдсөн уурхайн менежерүүд удирдана. Уурхайн менежерүүд нь ажилчдынхаа төлөөлөл болж байх ёстой бөгөөд ажлын байрны аюулгүй байдлыг нэгтлэн шалгаж, бүр авааруулсалгүй явагдах нөхцөлийг бүрдүүлнэ. Зөвхөн ажлын байрны аюулгүй байдал санаа тавихаас гадна ажлаа хэрхэн аюул ослгүй хийх талаар ажилчид болон гэрээ байгуулагчдад заавар зөвлөгөө өгч сургалт явуулна. Ажилчид болон гэрээ байгуулагчид ажлаа аюул ослгүй гүйцэтгэх үүрэгтэй. Түүнчлэн өөрийгөө болон бусдыг хамгаалахын тулд ямар ч хүн аюултай гэж үзсэн ажлаа хийхгүй байх хэрэгтэйг сайн санаж ав. Эрүүл мэнд аюулгүй байдлын хорооны гол үүрэг нь аюулгүй байдалтай холбоотой бэрхшээлүүдийг шийдвэрлэх явдал бөгөөд ажилчид болон менежерүүдээс уг хороо бүрдэж ажлын байртай холбоотой элдэв саад бэрхшээлүүдийг зөвлөлдөнө. Уг хорооны гишүүд тогтмол хуралдаж байх ёстой бөгөөд ажлын байрны аюулгүй байдал бэрхшээлийг хэрхэн шийдэх бодлогын шинжтэй асуудлуудыг ярилцсан. Түүнчлэн энэ хорооны гишүүд бусад ажилчидтай ч зөвлөлдөх бөгөөд эрүүл мэнд аюулгүй байдалтай холбоотой асуудлуудыг чөлөөтэй ярилцаж шийдэх гарцыг олж авах ёстой. Эрүүл мэнд аюулгүй байдлын тухай эдгээр хууль зааврууд нь бид бүгдийг ажлын байран дээр ямар нэгэн осол аваарт өртгөөс урьдчилан сэргийлэх зорилготой. Ингэснээрээ гэмтэж, бэртэж, өвчлөх хүний тоо эрс буурдаг. Ажлын талбарыг аюулгүй байлгахад чиглэсэн эдгээр хууль тогтоомжууд олон жилийн турш боловсруулагджээ. Хүмүүсийн ажлын гүйцэтгэлийг ажиглаж, өдөр тутмын гормороо байгаа эсхийг шалгах нь аливаа эрсдлийн дараах нөхцөл байдлыг үнэлж дүгнэх хамгийн зөв арга байдаг. Ажлын талбараа аюулгүй байлгахын тулд бид цөм дор бүрнэн үүрэг хариуцлага хүлээх ёстой. Үүний тулд эрсдлийг илрүүлж, тооцоолож, сэргийлэх арга хэмжээ авах хэрэгтэй. Дүрм журмыг ягштал баримталснаар бид өөрсдийн болоод хамтрагчдаа аюулаас хамгаалж чадна. Тийм учраас зогсоод шалга. Учрах эрсдлээ сэргийлэхийн тулд аюулыг илрүүлж шийдэх арга зам ол. Аюулгүй ажиллагаа хүн болгоны үүрэг хариуцлага гэдгийг бүү март. Эрүүл мэнд аюулгүй ажиллагааны түүхэн хөгжил. Нүүрс олборлолт бол бүр анханаас л хамгийн аюултай ажлуудын нэг байсан. Нүүрсийг бүр анх олборлож эхэлсэн цагаас хойш уур хайчаад дээвэр нурах, машин техник саатах, хий дэлбэрэх, гал төмөр гарах, үер ус гэх мэтийн асар олон аюултай нүүр тулгарсаар иржээ. Газар доорох нүүрсний уур хайчид өдөрт 12-оос 14 цаг ажиллаж, ямар ч удирдлага зохион байгуулалтгүйгээр нүцгэн гараараа нүүрс ухдаг байсан. Мөн багц зэвсгээ өөрсдөө хийдэг байлаа. Уур хайчид нүүрсийг өрөмдөж, тесрэх бодисыг суйрлуулж, тесэлж, гараараа ачдаг байжээ. Амжилттай тесэж чадвал 1 тонн орчим нүүрсийг суллаж чадна. Дараа нь уур хайчид нүүрснээс чулуу, шавар гэх мэт хог хаягдлын цэвэрлээд нүцгэн гараараа морин тэргэнд ачин гаргадаг байлаа. Морин тэргнүүд тухайн нүүрсийг уурхан аман дээр гартал чирнэ. Гаргаж ирсэн нүүрсийг дахин ангилж, гал тэрэгний буудлын усан зогсоолууд руу хүргэх бөгөөд тэндээсээ зах зээлд нийлүүлдэг байжээ.
1900-аад оны үед Апалачид ажиллаж байсан нэг уурхайчин өдөрт дунджаар тонн гарын нүүрс гаргадаг байлаа. Харин цалин сарын $42 орчим байжээ. Гэвч хэдэн тонн нүүрс гаргаж чадсанаас гадна хоол хүнс, тэсрэх бодис, орон байр гээд бусад зардлуудыг өөрсдөө гаргадаг байсан учраас энэ цалингаа бүтнээр авдаг хүн 1000 ховор байжээ. Газар доорх уурхайн ажилчид ямар ч удирдлаггүй ажиллана. Учир нь олборлол аюулгүй байдлаа тэд өөрсдөө хариуцдаг байсан. Гэхдээ уурхайчдын ажлын нөхцөл тэр үеэс хойш ихэд өөрчлөгдөжээ. Уурхайнууд улам томсож, уурхайчид ажилдан мэрэгших боллоо. Томоохон уурхайн цооног бүрд тусгай даамал ажиллах болж, ажлын нөхцөл болоод уурхайчдын ажлыг шалгадаг болж эхэлжээ. Цооног бүрд нэг эзэн байсан өнөөгийн уурхайн зохион байгуулагч хэмээх мэрэгжлийн эхлэл байсан юм. Гэхдээ тэр үеийн даамлууд ажлын үр дүнгийн бичиж тэмдэглэдэггүй дээр үргэлж ажил их байна гэж гомдолдог байлаа. Учир нь ээлжинд гарах үедээ уурхайн бүх цооногт очиж чаддаггүй байлаа. Америкийн уул уурхайн салбар хөгжихийн хэрээр уурхайн аюулгүй байдлыг зохицуулах хууль шаардлагатай болж эхэлсэн. 1907 оны 12 дугаар сар цус сар хэмээн нэрлэгдсэн байна. Учир нь газар доорх уурхайн дэлбэрэлтийн улмаас 692 уурхайчин амиан алджээ. Тэдгээрээс хамгийн том нь 12 дугаар сарын 6-нд баруун Виржиниагийн Мононгод уурхайд улсан осол байлаа. Дэлбэрэлтийн улмаас сагааржуулах систем гэмтэж дээврийн нурсны улмаас уурхай дотор байсан 367 уурхайчны 362 нь амиан алдсан юм. Энэ бол Америкийн түүхэндх хамгийн том уурхайн осол байлаа. Хамгийн аюулгүй гэгдэж байсан уурхайд ийм том осол гарч олон хүний амь өргөдсөн учраас олон нийтийн анхаарал уурхайн дэлбэрэлтэд чиглэх болж уурхайн аюулгүй байдлын хууль шаардлагатай болсон юм. 1910 онд Конгресс 719 дугаартай хууль баталж уурхайнуудын товчоог байгуулжээ. Энэ товчооны тэргүүн нь Жозеф Холмс байлаа. Товчооны гол ажил нүүрсний уурхайн дэлбэрэлтээ сэргийлэхэд чиглэж байсан юм. Мөн анхны тусламж аврах ажиллагааны сургалтыг зохиож байла. Түнчлэн ослын газар хэрхэн ажиллах сургалт зохиогдож эхэлжээ. Уурхай анх үүссэн цагаас эхлэн хүмүүс аюулгүй бөгөөд найдвартай арга замаар их хэмжээний нүүрс олборлох арга эрэл хийсээр иржээ. Уурын хөдөлгөөр үүснээр Америкийн уурхайнууд механикжиж эхэллээ. 1880-аас 1900 оны хооронд нүүрсний 70 уурхайнуудад цахилгаан ашигладаг боллоо. Эхэн үеийн өрөмдөх улам бодлого машинуудад гаргалгаа зонхилж байлаа. Гэхдээ олборлсон нүүрсийг түргэн хугацаанд ажиж тээвэрлэх нь хамгийн гол бэрхшээл байсан юм. 1920 он гэхэд компаниуд ботлох, аж ахуй үйлдэлийг давхар хийдэг машинууд зохион бүтээж эхэллээ. 1940 он гэхэд уурхайн инженерүүд нүүрсийг өрөмдөж, буталж, ажих чадвартай универсал машинуудыг зохион бүтээж эхэлсэн. Үүний ачаар уурхай зогсолтгүй ажиллах боллоо. 1948 он гэхэд 1 минутад дунджаар 5 тонн нүүрсийг буталж ажих чадвартай хүчирхэг машин зохион бүтээгээд байсан юм. 50-аад оны сүүлч 60-аад оны ихэнх үеэр ихэнх уурхайнууд зогсолтгүй ажиллагааны горимд шилжижээ. Бэхэлгээд уурхай анх 1890-ад онд үүссэн боловч Дэлхийн 1-р дайны үед л энэ хэлбэрийн уурхай жинхэнэ утгаараа хөгжиж эхэлжээ. Тэр үеийн машинууд өнөөгийн ихтэй бараг адилхан боловч хүчин чадал багатай байсан юм. Анхны дамжуурахт машинууд 42 фут урттай байсан бол өнөөгийн машинууд 1000-аас дээш футын урттай болж их хэмжээний нүүрс олборлох болжээ. Уурхай механикчдын хэрэг уурхайчдаас өндөр чадвар шаардах боллоо. Уурхайчид багийн системд орж баг болгон даамалтай болсон байна. Даамлууд машин техник, хүн хүч, нүүрс олборлолтыг тус тусдаа үүрэгтэй. Олон уурхайнууд ажлын зааварчилгаа боловсруулж, уурхайчдын ажлын бүтээмжийг нэмэгдүүлж, олборлолтын хэмжээгээ өсгсөн юм. Гэвч аюулгүй ажиллагааны шаардлага чангарчээ. Осол боллоо гэхэд уурхайчид зугтах газаргүй байдаг. Ажилчид нэг бол машинд оров, эсвэл нурсан нүүрсэнд даруулна. Зарим нь машин техникээс бэртгэн ч бий. Удирдлаггүй болсон машин маш аюултай. Мөн агааржуулах систем найдвартай байх ёстой. Хүчирхэг техникүүд шатдаг хий болон тоосчлтыг ихээр хуримтлуулдаг учраас дэлбэрч гал гарах эрсдэл нэмэгдэлгүй.
Мөн машин техникүүдийг багтаах зай гаргахын тулд цооногийг өргөдгснөөр хонгилийн таас нурах эрсдэл нэмэгддэг. 1947 онд Централиа 5 уурхайд улсын дэлбэрэлт, 1952 онд Ориент 2 уурхайд улсын дэлбэрэлтийн уршгаар нийтдээ 219 уурхайчин амиан алдсан учраас 1952 онд уурхайн аюулгүй байдлын тухай холбооны шинэ хууль батлагджээ. Ингэснээр холбооны уурхайн шалгагчдын үүрэг хариуцлага улам нэмэгдсэн байна. Баруун Виржиниагийн Формингтон 1967 оны 11-р сарын 20 дэлбэрэлтээс үүссэн утаавлагны танхи уурхайн баруун талын 9 жигүүрийг нээлтэн бүргсэн байна. Энэ дэлбэрэлтэнд 78 уурхайчин амиан алдаж ердөө 21 хүн аврагдсан байна. Уурхайг сэргээх ажиллагаа 1978 оны дунд үе хүртэл үргэлжилсэн бөгөөд 11-р сард нь битүүмжлэгдсэн уг уурхайн гүнд 19 хүн дарагдаастай чигээрэн үлдсэн. Конгресс яралтай арга хэмжээ авч 1969 онд уурхайн аюулгүй байдлыг хангах холбооны шинэ хуулийг баталсан. Энэ хуулинд нэг зүйлийг тодорхой заасан. Тэр нь аль чиг нүүрсний уурхайн энэ тэргүүний үүрэг бол хамгийн үнэтэй зүйл болох уурхайчдын аминаас эрүүл мэндийг хамгаалах явдал гэсэн заалт байлаа. Айдахо мужийн геологийн ойролцоох Саншайн уурхайд 1972 оны 5 дугаар сарын 2-нд мөнил гал гарч түймэр гарчээ. Уурхайд ажиллаж байсан 91 уурхайчин хорт утаанд хордож амиан алдсан юм. 81 хүнийг аврах багийнхан аварч чадсан бөгөөд үлдсэн 2 хүнийг 7 хоногийн дараа гаргаж авсан байна. 1977 онд батлагдсан уурхайн аюулгүй байдал эрүүл мэндийн актыг уурхайн аюулгүй байдал эрүүл мэндийн хуультай нэгтгэж нэгэн цогц хууль болгосон байна. 1986 онд батлагдсан эрүүл мэнд аюулгүй байдлын тухай акт, мөн 1995 онд батлагдсан ажлын байрны эрүүл орчин аюулгүй байдлын зохицуул зэрэг баримт бичгийг дурдж болно. Энэ хууль өнөөдөр ч мөрдөгдсөөр байна. Эрүүл мэнд аюулгүй ажиллагааны амжилт өнөөдөр энэхүү уул уурхайн түүхэн замд хөгжлөхийн явцад эрүүл мэнд аюулгүй ажиллагааг ихээхэн анхаарч дэлхийн хэмжээний жишгээс дартуудын хэмжээнд хүрлээ. Уурхайн үйлдвэрлэлийн түүхэн ихэнх хэсэгт зөвхөн уурхайн нөөцийг хамгийн гол чухал баялаг хэмээн үзэж байсан бол одоо уурхайчин хүн өөрөө уул уурхайн хамгийн гол баялаг нь болсон нь эрүүл мэнд аюулгүй ажиллагааны томоохон амжилт байлаа. Хөдөлмөрчид уурхайчдын ухамсарт өөрчлөлт гарч эрүүл мэнд аюулгүй ажиллагааны тал дээр нарийн анхаарч ажилладаг болж Америк нэгдсэн улсын уул уурхайн газрын эрүүл мэнд аюулгүй ажиллагаанд зориулан зохион бүтээсэн бүтээгдэхүүнүүд нь дэлхийн хамгийн гайхалтай бүтээлүүдийн дунд орж брэнд үнэлгээ авсаар байна. Хамгийн аюултай амин усны эрсдэлтэй салбар өнөөдөр эрүүл мэнд аюулгүй ажиллагааг хангаж осол авааргүй ажилласан цагаараа тэргүүлэх хэмжээнд хүрсэн байна. Энэ нь эрүүл мэнд аюулгүй ажиллагааны хөгжлийн бас нэгэн бахархал билээ.